За сайн байцгаана уу. Ингээд Grimix байна. А Instagram дээр дагах дуртай 5 аккаунттай яг одоо хэлэх гэж байна. Ер нь бол би Instagram дээр олон хүн дагах дуртай. Гэхдээ энэ 5-ыг онцолсон байна өнөөдрийн видеон дээр. Яг миний өөрийн Instagram гэх юм бол одоо энэ Grimix BN буюу одоо Grimix байна гэдэг аккаунт байна. Тэгээд хөрөнгө ашиглах гэж хичээж байгаа. Тэгээд намайг дагаж болно. Өөрийгөө хайлтж рекламадч бол. За эхнийх нь болохоор VFX News буюу одоо энэ Visual Effect News гэдэг аккаунт байгаа. Энэ аккаунт дээр юу ордог вэ гэхээр энэ Visual Effect ашигласан киноны хэсгүүдийг энэ аккаунт дээр ер нь ингээд яаж ашиглаад ингээд арийн альбомд нь юу болсны дараа сүүлийн байдлаар яаж харуулсан марвсан тий тэрийг үзүүлдэг байна. Одоо жишээ нь энэ бичлэгэн дээр явал нэг хүн ингээд зогсож исэн чинь гинт ингээд дүүс тас гэсэн юу вэ? Хуваагдтал өөр хүн болвол па. За энэ төр нэг юм юм байна. За одоо энэ visual effect ашиглаад энэ мандринуудыг ингээд өнөр ингээдсэн хүн болгосон байна. Гэтэ яг энийг бол энэ аккаунт өөрөө хийгээгүй байх. Ер нь бол энэ тэндээс түүж оруулж ирдэг. Тэгээ энэ аккаунтыг ер нь дагцсан байхад бол гой гой юмнууд харуулд юм ба санаанд оромгүй юмнуудыг харуулна. Тэгээ энийг дагах дортой болохоор онцолж гин. Хоёрдог нь болохоор Calop Castellon гэдэг энэ одоо зурагчны юм шиг байгаа. Бас сайн мэдхгүй. Тэгтээ дагах дортой. Энэ хүмүүс биш энэ хүн зурга аваад тэгээ дараа нь Photoshop-оор янзлаад өөрийнхөө төсөөллийг ингээд бид нарт үзүүлдэг. Одоо жишээ нь энд нэг машин шатж байгаа, гараа зогсож байгаа нэг охин байгаа. Энийг ингээд анх яаж авсан бэ гэхээр эхлээд зүгээр юм машины зургийг доор нь ингээд зүгээр ингээд гэрэл тавиад авсан. Тэгээд дараа нь зүгээр Photoshop ашиглаад ингээд хэцэн байдлаар ийм зураг болгосон. Тэгээд дандаа нэг иймэрхүү төсөөллийн гоё гоё юмнууд харуулдаг. Одоо жишээ нь Mario-гийн мөөг байгаа. Мөөгийг одоо яаж авсан бэ гэхээр ойны харалтаа үүл мүүл өнөхөр гайхалтай. Йоо энэ харалтаа. За энэ дээр бол Dragon Ball. Энэ дээр завар нэрэг байна. За ер нь ингээд ерөнхийдөө ингээд гүйлгэ тарахад бол янз юм байгаа үстэй амар өнгөлөг. Тэг хинх постуудаа уг нь зааврын тавьсан байт юм а. Эхлээд тест дарааллаа те. Дарааллаар нэг сая дагагчтай. Тэг сторийн үүс гэсэн чи стори ороог байна. Дараагийн даг дуртай аккаунт бол Anwar байна. Бүтэн нэр нь Anwar Jibawi. А интернетээс гарч ирсэн селебрити од байгаа. Яг жүжигчин гэж хэлэхэд хэцүү ч гэсэн амар өндөр төвшний жүжиглэх авьяастай. Ер нь бол жүжигчин дээ. Тэгээд энэ хүний видеонуудыг үзсгээс гадна Instagram-ын дагах юм бол Instagram дээр зориулад гой гой юмнууд оруулдаг. Одоо чиний зургийг харъя. Тэгээд ингээд өснүүдийн өөрчлөлт хамгийн сүүлд нь ийм өстө олоод тэгээд гонгилцсан. За сүүлийн үед мань хүн жоохон юу хийгээд TikTok хийгээд талхсан байгаа. Тэгээд зарим ингээд богн богн бичлэгүүдийг үзэх юм бол ер нь яг өглөөс ирсний дараа хөтлөө инеж минийдэг байгаа. Тэгтээ харин хөтлөөч яг зөв ер нь инеэдэг. Тэгээд ээж насаа од толсон дагаад. Тэгээд энэ бол амир гой хүн. Instagram нүртэл дагаад гой илүүд туу нэг шаардлагагүй юмнууд бол оруулаад байдаггүй. Сториг нь өнөөдөр харцгаая. За нээчтэйгээ хоол идэх бичлэг оруулсан юм байна. Тэрнийг талаас нь тавьчих. Shots Studio гэдэг студийн бас нэг олон хүмүүс гаргаж ирсэн газрын нэг хүн нэг. За энэ бичлэг үн шиг харалта. За зэник таад өөртөө ороод үзэрэх би бол дах дортой. Cool Lady байгаа. За Cool Lady бол Монгол хүн байгаа. Монгол хүн дондаа Монгол хүүхэд байгаа. Энэ хүүхэд яаж онцлогддөг вэ гэхээр онцлог болдог вэ гэхээр Монголын селебрити хүмүүстэй селфи авах болж оруулдаг. Одоо жишээ нь UB Comedy, Comedy Lab одоо ингэ комедичтэй шууд селфи хийгээд давуулсан байна. За ингээ интернетийн одоо нэгэд сэтгүүлч битгүүлч те. Тэгээ ерөөсөө өөр илүү төвтэй юмуд оруулдаг уу одоо ингэ хийлтэйг юу байна. Дандаа ингэ хүмүүстэй селфи хийгээд оруулдаг. Тэгээд би нэг дах амир дуртай. Хамгийн гол нь илүү төвтэй өөр юмнууд оруулдаг болохоор дахад бол таатай байдаг. Гүйлгэ тарах юм бол энэ барыг бий байдаг нэ цай. Энд бий хүртэл байна. Энэ хөвгт тэгээд ингээд хойноос нь дагаж явж байгаа од хүмүүстэй ч юм уу селебрити чүүдтэй таарад идэм байх гэж бодсон. Зүгээр явж байгаа л таарад идэм шиг хэлээ мэдхгүй. Тэгээд энэ кул хэдийгээд кул хөөхөт байгаа. Энийг онцолж ин тайд сүнэр хад үзэрээ. За тав дахь аккаунт бол Димас гэдэг аккаунт байгаа. Төрөний нөгөө зурагчинтай адилхан. Гэхдээ эдит хийхээсээ тэгж нөгөө төсөөллийн эдит хийхээсээ илүү яг ингээд бодит байдлыг зургийг авч хийдэг. Одоо энэ харилтаа
Нигара юу энэ одоо саксны талбай юм юу юм бэ? Юун дээр ингэ түүний зургийг саксны талбай л юм шиг байна. Яжхад ямар ч гоё саксны талбайтай. Instagram-ын ерөнхийд нь гүйлгээ дарах юм бол янз юм гоо сте. Хүмүүсийн зургийг авахасаа илүү ингээд хотуудын байшин барилга гүүр ингээд дээрээс тэгш өнцгөөс яаж авах мөхөө гэд гоё гоё байрлалаас өнцгөөс авдаг. Тэгээ тэрийгэ бүр яжхад гоё эдит хийчихнэ. Амар тийм зургуудыг үзэд энэ хүний зургуудыг үзэд амар гоё болт тий. Яад ч эн копигийн бүндэтгэл зориулж ийм зураг авсан байна. Та хэд өөрсдөө ороод үзэх юм бол бас гоё гоё юмуд байгаа. За тэгээд нэг ийм хүлэн л та миний онцлог дагах дуртай 5 инстаграмын аккаунт гэх юм бол иймэрхүү байна. Тэгт өөр аккаунтууд бол байгаа. Тэгт онцлсон 5 нь л энэ байла. Үтсэнд баярлалаа. Жохон мяа тайлбарлсан байж магадгүй шүү. Баяртай.